За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Хамгаас эрхэм хүмүүстээ зориулсан хайрын тэтгэлийн бэлэгдэл болсон энэхүү сайхан цэцгийн баглаагаа бид дараагийнхаа хүлээн авагчид хүлээлгэж өгөхөөр хүрэлцэн ирсэн байгаамаа. Ингээ бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байна уу? Яа, үлзий мандах. За, танд багш нарын баярын мэнд хүргэе. За, манайх цэцэг мэдлэгээр компаниас явж байгаа маа. За, тэгээд танд энэ хүү цэцгийг даалдах шоколад бол мэдлэгийн амтаар явуулсан байгаа. Хинээс гэж бодож байна та? Бодож байгаа юм байна. Эцэг эхчүүд л ах та. За, хоёлаа би танд мэдлэгийг нь уншаад өгье те, хинээс вэ гэдгээ мэдээ. Харахын төдий сэтгэл минь хөдөлж хажууд чинь үргэлж хамт байхыг хүснэ. Хамгаа сайхан бүхнийг өөртөө шингээсэн хүний ертөнцийн гэрэл гэгээ болсон ханда багш нарын баярын мэндийг хүргье. Чамдаа хязгааргүй их хайртай шүү. Хайртай ханаас гэсэн баг. За, баярлалаа. За, та хайртай хандаа хандаж бас сэтгэлийнхаа үг хэлээ. Өгчтөр намайг бас баярлуулсан байхгүй юу? Тэгэхээр нь дахиад ирэхгүй байх гэж бодсон. Баярлалаа хандаа. Хайртай шүү. Бүх зүйлээ маань ингээд төчид тулж явдагт нь баярлалаа. Хандаа маш их хайртай шүү. За, та бас нийт багш нартай хандаж багш нарын баярын мэнд хүргэл. Бүх багш нартаа болон цэцэрлэгийн хамгийн гол нь хүнд нөхцөлд ажилладаг багш нартаа баярын мэнд хүргье. Энэ сайхан багш нарын баярын мэндийг хүргье. За, баярлалаа. Сайхан баярлалаарай. За, баярлалаа. За, баярлалаа.